Амарсайхан даргадаа одоо бас баяр хүргэе, амжилт хүсье. Нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулиа улсын хурлаар яаралтай батлуулах ажлыг та яаралтай зохион байгуулаарай гэж танаас хүсэх байна. Яагаад гэхээр Улаанбаатар хот бол өнөөдөр бол өөрийнхөө одоо бүрдүүлдэг төсвөөр л энэ хотын их ажлыг хийж гүйцэтгэж байгаа. Тэрнээс бидэнд одоо сайхан төлөвлөгөөнүүд их бий. Боловсруулсан цаас бол олон байна. Гагцхүү үүнийг хэрэгжүүлэх хөрөнгө санхүүгийн нөөц боломж бол дутагдмал байгаа учраас энэ нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг та яаралтай батлуулаарай гэж танаас одоо хүсэх байна. За мөн одоо таны өөрөө чинь бас санаачлан хэрэгжүүлэхээр зорж байгаа хөгжлийн сангаа та бас хэрэгжүүлээрэй. Эндээс бол одоо Улаанбаатар хотын нийтийн тээвэр, орон сууц, гэр хорооллыг дэд бүтэцжүүлэх энэ олон асуудлуудыг, шийдлүүдийг гаргах, хөрөнгийн одоо эх үүсвэрийг татан төвлөрүүлэх энэ одоо эхний гарааг бол 2019 онд 5 тэрбум төгрөг бол тавьсан байгаа. Тэгээ энийгээ та одоо нэгэнт өөрөө одоо засаг даргаар ажиллаж байгаа учраас энийгээ одоо яаралтай ажилтны хэрэг болгоорой гэж хэлэх байна.